За би орон нутгаас оцсон иргэдийн тухай, уур бүтээлийн тухай хариултыг бол Улсын онцгой комиссын даргын хариултаас бол ойлголоо. 12 сарын юу нэгнээс хойш энэ асуудлуудаа зохион байгуулах юм байна гэж ойлгосон. За цаг тахал бол одоо хойд хөлөөсөө ингээд угшаа явах байдалтай байна. За Говьсүм бүр Дорногов аймаг гээд ингээд явж байна. Үндсэндээ хойд Оросын холбооны улстай хэлдэг хэлүүдээ ингээд хааж байна. Одоо ингээд бидэнд одоо урт талын хэлүүд л одоо үлдэж байна. Одоо Дорноговт гарлаа гэж байна. Цаашдаа замын ууд яах вэ гэдэг асуудалтай болж байна. Одоо энэ эдийн засгийн гол бүс нутаг болсон Өмнөгов аймаг. За тэгэл одоо Нуулуурхаа. За хилийн одоо бомтууд гэт ингээд уурхайчдын ил солих асуудал гэдэг олон асуудлууд бол энэ бүс нутг руу байна. Тийм учраас одоо Улсын онцгой комиссын дараад нэг хүсэлт байгаамаа. Энэ Өмнөгов аймаг бол аймгийн одоо энэ бүс нутг руу бол энэ Улсын онцгой комиссаас тусгай албан үүр гүйцэтгч гэдэг шиг одоо тусгай ажлын хэсэг томилж очиж ажил дуулж эрсдлийн үндгээ хийлгэж холбоо тарах хэмжээнүүдэг авах цаашгүй одоо шаардлага тулгарч байна. Одоо хэл бомб дээр ажиллаж байгаа ажилтнуудын одоо энэ хамгаалах хэрэгсэл энэ илүү цагаа урамшууллаас ахуулаад одоо олон асуудлууд энэ шаардлагатай байна. Энэ уулуурхай ээлж ороос төр солих одоо олон асуудлууд байна. Энэ 50 зогсоол нүүрс тээврийн жолооч нартай холбоотой одоо олон асуудлууд байна. За аймгийн одоо онцгой комисс тус дэмжлэг үзүүлэх асуудлууд байна гэдэг энэ бүс нутг руу бол онцгойлон анхаарч ажиллахгүй бол хэрвээ одоо энэ бүс нутг руу одоо халдвар нэг л орлоо гэх юм бол одоо энэ цаашаа асуудал юу болох вэ? Олон мянган хүний одоо ажил амьдрал ингээд улс орны эдийн засаг төсөвгээ олон асуудал байгаа. Ер нь одоо Өмнөгов аймгийг одоо онцгой анхаарч энэ аймаг руу орж гардаг энэ одоо хөдөлгөөн хостон дээр одоо тусгай горим журам тогтоож одоо тусгайлан анхаарч үзэх одоо ийм зайлшгүй шаардлага тулгарч байгааг бас таав. Ерөн 3 дугаар микрофон дээр уул уурхай сайд харуул. За, Наранбаатар гүшний асуулт хариулъя. За, яа харахгүй өнөөдөр бол Өмнөговын бүс нутгаас зэсийн экспортын 60%, за нүүрсний экспортын бол 95%, гашин сухад шивээ хөрөнгийн бомтар экспортод орч байгаа. Тийм учраас эдгээр бүс нутгийн харуул одоо халдваргүйжилт хамгаалтын асуудал бол маш чухал асуудал байж байгаа. За энэ асуудлын хүрээнд бол уулархан үндэлтрийн яамаас өчтөр улсын газрын хуралдаан тэмдэглэл оруулсан байж байгаа. Уг тэмдэглэлээр болохоор бол энэ нарийн сухатын бүлэг орд, 5-7 бүлэг орд, за мөн оюутлын орд төр энэ болон бусад 15 орд төр улсын хэмжээний экспортын гол ашигтлалыг экспортлдог уурхаанууд төр халдваргүйжилт хамгаалтын аюулгүй бүсийг байгуулах ийм шийдвэр гарсан байж байгаа. За мөн засгийн газрын тогтоол гарсан байж байгаа. Өчтрийн хуралдаанаар үүгээр болохоор бол одоо энэ шивээ хөрөнгө гашин сухатын бомбыг бол экспортын тээвэр хийж байгаа жолооч нарыг бүгдээрингийн одоо COVID-19 шинжилгээнд хамруулах замаар эдгээр бомбуудыг ногоон бус болгон зарлах юм асуудлыг бол холбоотх яамдууд дөрөв өгсөн байж байгаа. Тийм учраас бол энэ чиглэлээр яамдуудын оролцоотой яамдуудын хүмүүс оролцсон ажлын хэсэг гарч бас газар дээр нь ажиллах шаардлага байгаа. Энэ асуудлыг бол бас Наранбаатар гүшүүн хөндлөө. За мөн ээлж солих асуудал бол энэ их яригдчихж байгаа. Уурхаанууд дээр бол одоо ээл салих хүсэлт бол хамгийн анхны одоо биднес нийтдээ одоо 4 удаа нэ томох уурхаануудтайгаа биднес бол давхарцсан тоогоор 76 ажхуй нэгжтэй бол ингээд видео уулзалт хийсэн. Яригдж байгаа хоёр гол асуудал юм бол нэг нь бол үндсэндээ улсын онцгой комиссын шийдвэрөөр шийдэгдсэн байж байгаа. Энэ бол сэлбэг хэрэгсэл тэсрэх материал одоо бараа материалыг тээвэрлэх асуудал. Нөгөөх нь бол ээлж салих асуудал ярьж байгаа. За ээлжийн асуудлыг бол биднес тухайн үедээ 12 сарын 1-ний хүртэл хойшлуулсан байсан. За өнөөдрийн одоо сүүлийн 2 хоногийн нөхцөл байдлыг харж байхад бол ээлж солиогүй байсан нь бол маш зөв зүйл юм. За. За одоо Санхүүгийн Гомбатар